2-3 зүйл яриа гэж байгаа. Сүүлийн 3 жилийн хугацаанд 260 гаруй хүүхэд гэр бүлийн хүчирхийлэл төрдсөн. Хэдхэн өдрийн өмнө л хэд 9 настай охин хойд эцгийнхээ гарт амь алдсан. Хажуудлын айлгуршууд нь охиныг хойд аав нь зодож дарамтлаг гэдгийг мэддэг байсан ч хамгаалаагүй. Мөн бусдад мэдээлээгүй. Ийм байдлаар олон хүүхэд гэр бүлийн хүчирхийллийг охирч болж байна. 2002 оны эрүүг хуулинд гэмтрэгийг үл мэдээлэх нуун дарагдуулах гэдэг зүйл анги байсан. Харамсалтай нь энэ 15 оны эрүүг хууль батлагдахдаа халагдсан. Тэгээ энийг эргэж бас сэргээхгүй л энэ маань гэмтрэгийн талаар мэдээлэхгүй байгаа хүн тэг мэдээлэхгүй бол яасан ч болно л гэсэн асуудал байгаа байхгүй. Хүүхд харах үйлчлэгийн тухай хууль 2015 онд батлагдсан. Мөн хүүхд эрхийн тухай хууль, хүүхд хамгааллын тухай хуулийг ч шинээр баталж, гэр бүлийн хүчирхийлэлтэй дэмжих тухай хуулийг ч шинжилсэн. Өөрөөр хэлбэл сүүлийн 4-5 жилийн хугацаанд хамгийн их ярддаг сэдэв нь гэр бүлийн хүчирхийлэл, хүүхд хамгааллын асуудал байлаа. Гэвч шийдэл нь зүв байсан уу? Нийгмийн судалгааны төвчөнтөч тэр хүнээ хүмүүнлэг иргэний нийгэм байгуулах эрхэн болгож бэлдэж чадсан уу гэдгээ одоо онцлох хэрэгтэй. Хамгийн гол нь хамтын ажиллагаа. Одоо жишээ нь санхүүжилтер хүүхд хамгаалал дээр өнгөрсөн 4 жилд анх бие бүр санаачлаад эхлээд ерөнхий сайдын багцсан 130 сая төгрөг суулгаж дараа нь бүх эмэгтэй хүүхдүүд нээлж хагаад одоо 6.5 тэрбум суулгасан бол одоо 8 тэрбум төгрөгийн санхүүжилт суулгасан. Гэхдээ энэ санхүүжилт эзэндээ очихгүй хөрсөндөө бууж ажил хэрэг болж үрдэн гарахгүй байгаа учраас бид нар хамтын ажиллагааг одоо чангатгах гэж байна. Хүүхд ирэх ноцтой зөрчсөж байгаа хангалттай мэдээлэл судалгаа байна. Жил бүр энэ төрлийн гэмтрэг өссөн зүйлт гарч байгаагч тоо мэдээллээс харж болохоор байлаа.